Хүмүүстэй тэнгэрээс мишээхээр, орчлон дэлхий гэрэлтүүлхээр, онгон талдаа сарангүй Намаг чамтай ойруулха, нарсэг дэлхийд учруулха, нандын хайрын дуу хорвоод төрвөө. Миний зүрхний төртмөө, чиний мен харт хараа. Хослон дуулгая Үйрин ус шиг ойгулсан хараа Үнэн зүрхээ хоюулаа холгая Үйрин ус шиг ойгулсан хараа Үнэн зүрхээ Зилмэг тэнгэрийг үүлхээр, цэцэг дэлхий гэрэлтүүлхээр, цэнгэг талдаа нарангүй бүү. Амраг битнийг ойруулха, Хацтай жаргад очруулха, Ариун харин дүү хорвоод төрвөө. Миний зүрхний төртмөө, Чиний мен харт хараасла. Айлан дуулах хаврын шоу. Хослон дуулгая Үйрин ус шиг ойгулсан хараа Үнэн зүрхээ хоюулаа холгая Үйрин ус шиг ойгулсан хараа боломжийг олгож надтай одоо харилцсан дуулахдаа дургуй цайгүй танд маш их баярлалаа. Гэхдээ тэгэлгүй яг өнөөдөр одоо гэгийн Валентиний гэдэг энэ гайхамшигтай өдөр тэг яг энэ нь бол ингээд дэлхийгээр хэлсэн хэсж явахуд залуучууд ялангуяа манай Улаанбаатар хот Эрдэнэ Удаан Монгол улсын залуучуудын хот. Тэгээ залуучуудын одоо яг ингээд тэмдэглэдэг хоёр том баяр байна. Одоо тэр нэг нь Валентин өнөөдрийн өдөр нөгөөх нь Halloween гэдэг тийм. Тэгээ энэ дэлхийн нэрээр ч гэсэн бас тийм байлээ. Тэгээд энэ өдөр яг энэ дуу зохих юм болоо гэж удаж ахын сонгосон байгаа. Тэгээд минь түнхээр гайхамшигтай гоё дууллаа. Баярлалаа. Тэгээд энэ дуу сэтгүүлч нар дуулаад байгаа юм шүү. Харин тий одоо би тэр хил амнаас нэг талаар айчих. Сэтгүүлч нар зүгээр л одоо ажиллах хий гэж одоо магадгүй үзэгчд маань бас шүүмжилж магадгүй. Гэхдээ ганхан ахыхаа хүсэл дээр энэ дууг хамтдаа дуулсан шүү. А яг харахгүй бас та онцолж хэллээ. Өнөөдөр гэгийн харийн өдөр. За монголчуудын үндэсний сар шинийн баяр маань энэ өдрүүдэд одоо үргэлжилж байна. Тэгээд залуучуудын маань дунд бас төрөн орж ирсэн энэ соёл бол нэг талаар байх ёстой. Магадгүй хайртай хүмүүс бие биенээ хүндэтгэх те. Түүнээс үүсэх гэр бүл хүртэл одоо илүү нандин харилцаатай байхад энэ баярын ач тус байж болох юм. Тэгэхээр сар шинийн баяр гэдэг одоо телевизүүдийн нэвтрүүлгүүд бол ерөнхийдөө сар шинийн уур амьсгартай болж байгаа. Яагаад энэ дундуур яг өнөөдөр 2 сарын 14-нд сайн уу сайнаа нэвтрүүлгийн маань уламжлалт дугаар таарч байгаа учраас нэвтрүүлгээ бас
энэ одоо баярт зориулъя гэж бодсон. Тэгэж таньд хүрсэн. Яг уг нь бол би бас нэг дээл өмсөөд ирэй гэж бодсон л доо. Өнөө нэг дээл бол байгаа. Тэгээ яг мэдээж сар шинийн баярын мэнд төргий. Тэгээд энэ дэлхийн нийтээр энэ COVID-19 гэдэг энэ цар тахлын үед бол цагаан сарын баяр маань хоёр дахь жилдээ сонин одоо хэлбэртэй гэх юм уу. Эсвэл тэгэхээр альва нэгэн зүйл бас сөрөг биш бол давуу тал бас би болдог ш. Тэгээд үнэхээр бас цааш цааштай бас нэг цагаан сарын иймэрхүү хэлбэртэй явал зөв яг бид нэг айхтар цагаан сарын шүүмжлэт байгаа юм биш. Гэхдээ нөгөө өвгчүүлээ хөксчүүлээ баярлуулах гээд бид нар дэндүү их тедрэгээ бас нэг тийм баярсан ч шүү чиш бүрэн дарамтанд оруулдаг юм тал байдаг ш. Зүгээр одоо өнгөрсөн жилийг энэ жилдээ ингээд харьцуулаад харахад бол харин ч яг ингээд яг очихстой хүмүүс нь очиод золгоод ингээд аятайхан болж байгаа юм болов гэж хэвээр хараад байгаа ш. Хоёлаа судал руугаа үнцэн судал руугаа суугаа дээрээ. За сайно сайно нэвтрүүлгийг 7 хоног бүр хүлэн авч үздэг үзэгч та бүхэндээ баярлалаа. Ням гариг бүр таны гэрийн хамирчин цэц хоёр сонирхолтой ажил өрнүүлхийг хичээдэг. Нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт за тодорхой бол хайрын баяр зориулсан нэвтрүүлэгт маань за шар арыг хамтлагийн анхлагч, дуучин, аялагч, тамирчин, продюсер, за одоо гитарч ингээд одоо олон бүр улс төрч тийм үү. За хамгийн муу улс төрч хүрэлцэн ирсэн байна. Таныг урилга хүлэн авсан нь маш их баярлалаа. Тэгээ яг хоо миний хувьд бол яг сайн уу сайнаа нэвтрүүлэгт хоёр дугаар орж байна. Тий. Гэтэл нэг 60-ны зайтай. Яг нь манай хамаатныг оюнгэрэлч манай хамаатны юм байна шүү дээ. За уучлаарай. Их гоё. Одоо би сайн чинь ярьсан дээр нэг хөвгтэй юм болсон юм. За. Нөгөө яг түн шигийг ингээ нөгөө эмэгтэйчүүд нь хөдөлгөхдөө ингээ ээжлэж явдаг шүү дээ. Тэгээ онон бит хоёр хөдөлж байгаа шүү дээ. Тий. Тэгээ онон бит хоёр чинь хамаатан багхгүй юу? Тэгээд нөгөө ээжлээд явж исэн чинь оюун гэрэлд ороод ирэхгүй юу? Тэгээд гурван хамаатан болчихж байгаа байхгүй юу? Их ойрхонтой бид гурав чинь. Тэгээд яг хөө би нөгөө хөдөлж байгаа цаомод хэлэхгүй юу? Ингээд өнөөдөр их сонин одоо шүүгчтэй суучлаа. Ингээд гурван хамаатан манай бид гурав чинь гурван хамаатан юм байгаа гэхгүй юу? Тэгсэн чинь цаомо харжсэн нь танай хамаатууд айгүй сонин хамаатан байдаг байт. Шал эрт ирс нүүр царай дэг. Нэг нь мис нөгөөт нь царай муучуудын хопоны төрөй одоо юу гэдэг үлээ манда намайг ч зэгдэв штэ. Нөгөөт нь нэг бондоос юм хөрхөн нэг юм. Гурван шал өөр царайтай хамаатан сууж байгаа байхгүй те. Тэрнтэй адилхан манам хамаатныг яах нь вэ гэж хэлээ л үз. Яг нэг 60-гийн өмнө олоо орсон юм байна. Нэр яг тийм байшгүй. Яг 12 жил. Би зөвхөн өдгөр яг би шингэр олон телевизтэй хамтарч ажилладаг. UBS-тэйгээ бол хамтарч ажиллах маш дуртай. Мэдээж Батхаах захирлан тэгээд маш олон одоо миний таньдаг сэтгүүлчнүүд чамаас хараад бүгдээрээ байдаг учраас тэгээд олон төлөөстэй хамтарч ажилладаг, олон төлөөстэй нэвтрүүлэг хийдэг. Зүгээр ингээд харж байхад яг сайн уу сайн ч одоо хитгчэлтэй явж байгаа юм чинь. Сая одоо ингээд 2021 он гэхээр 15 дахь жил. Харин тийм баха тий. Ариун анх орж ирсний би бол тод санаж байна. Тэгээд хамгийн анхны дугаар. 7 он болж харж байна тий. Намар. Ер нь бол ингээд бус нэвтрүүлгүүдийг харахад яг ийм олон жил ийм удаан хугацаанд ингэж яг нэг жанра барьж яваад ингээд одоо нэг юмсан доо бидний нэг ярьж сухтаа үнэнч те одоо ингэж нэвтрүүлэг нь байхгүй шүү. Би одоо нэг хотын соёл гээд NTV дээр нэг нэвтрүүлэг аминдал хөтлсөн гэж бодсон чинь 3 жил хөтлсөн юм байлаа. Дараа нь Nostalgy гээд нэг хөгжмийн нэвтрүүлэг бас л аминда нэлээ урт хөтлөлтөө өгсөн чинь 6 жил болсон юм байлаа. Тэгэл юу нэвтрүүлгүүд их богинохан настал байдаг л та. Тэгээ минийд бол үнэхээр гайхамшигтай байна л та. Нэг мэдхэд 15. Гайхан те. Тэгэд маргааш ус мэдээг төрсөн өдөр юм байна. Батхаахаас би сонссон. Тэгээд их гоё гоё өдрүүд ингээд таашлаа тий. Шинийн 3 мөн Валентины баярын өдөр. Тэгээд мэдээг төрсөн өдөр. Тэгээд төрсөн өдөр гэхээр нахан ус нэг дотороо аваад ирлээ. Тэгээд яаж одоо бас эмэгтэй хүн байж байгаа чинь төрсөн өдрийнх нь дуугийн дуулж өгөхгүйгээр ингээд өгчихөө гэдэг. Яа баяла. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear Sana. Happy birthday to you. Woo! Zayn, what's up? How's your day? Surprise, right? Zayn, what's your name? Zayn, what's your name? Zayn, what's your name? Zayn, what's your name? Zayn, what's your Ахан өрсөн шүү. Сайн уучлаарай зүгээр. Үди зэрэг хүртэл намайг дэмжиж хүсэл мөрөдлийн минь өргөж самлаад дэмжиж хөтлөнд танд баярлалаа. Аав хоёрын өгнөөс хай зүрдэг чилсэн хоёрын хэлсэн үг болсон. Намайг гурч тэмүүлэхэд урмын үг болдог шүү. За баярлалаа. Ямар сайн юм бэ? Нимаа.
Баярлаа. За хоёр хөрхөн зүйлээ баярлаа. Тэгээд та яаж мэд? Гүгүү. Миний сэтгэл зүйд ингэч Балхаах надад хэлсэн. Яг Балхаах хэлэхдээ нэг тийм оо намайг мэдээсэй гэж хэлсэн баг л да тий. Чи тэгээд мэдээ сайныхаа нэвтрүүлгээр орж байгаа юм байна. Яг төрсөн өдөр нь таарж байгаа шүү гэж хэлсэн баг л да. Тэгээд би дотоо бодоод за ямар сюрприз өрөхө би нэг өөрөө нэг цэцэг бариад очихор нэг байдаг л нэг юм болох гээд байдаг. Тэгэхээр танаа нөхөртлөө чи бас танил л да. Нөхөрлөөтэй чи яриад ингээд нөхөртөө чи зөвлөсөн чинь оо тгий тгий анхаа хаа хоёр хүүгээ явуулчихье гээд. Тэгээ хоёр дүү минь үлдсэн ирсэн байгаа шүү. Өглөө ээжигээ гэрээс гаргахад ерөөсөө энэ тухай яриаггүй шүү дээ. Сюрприз бол сюрприз шүү дээ. Тэгээд ингээд санаа минь дөө. Ах нэг санал тавих гээд байгаа. Ямар санал гэхээр минь дөө одоо 2007 оноос хойш энэ нэвтрүүлгийг 15 жил хөтлсөн байна. За зүгээр ингээд тооцоолоод үзэхээр би тоондоо их муу л даа. Тэ яг 7 өнөд бүтэн сайдруулсан гардаг шүү дээ энэ чинь. Ингээд тооцохоор нэг 370 орчим болж байгаа болов уу гэж би хувьдаа харж байгаа. 368. Тэгээ бараг задгүй их би тоондоо сайн юм байна. Хоёроор зүрсэн байх шүү. 369-т нь би болж байгаа юм байна шүү дээ. 68. 68-т нь би болж байгаа юм байна. Тийм байна. Тэгвэл 368-дх зочин нь би чи байгаасаа гэж хүсэж байгаа байхгүй юу? Ахын бол бас хичнээн сэтгүүлч биш ч гэсэн телевизийн салбарт олон жил явдсан бас сэтгүүлчдийн нөгөө шагналчийн үлээ ган үзэгтэн. Тэр миний ч бас авцсан шүү дээ би чинь. Тэгэхээр би бас сэтгүүлч гэж өөрийгөө ойлгож байгаа байхгүй юу? Тэгэхээр миний дээ одоо ийшээ суучих. За юу? Ямар сонь. За баярлалаа. Хоёр удаа маш баярлалаа. Сургууль нь гайгүй онлайн одоо хичээл эхэлж байгаа юу? Өнөөдөр чинь бүх юм онлайн болоо явчихсан байгаа л тийм. Өнөөдөр яг Zoom-ээр хичээл эхэлж байгаа. Тийм үү. За. Баярлалаа. Окей. За. За минь дээ агны үеийг баглаг нь тавьчих. Чиний өмнө тавьчих. За ингэ. Чи одоо ийшээ суу. Чи ийшээ суу. Ийшээ суу. Ахны ийшээ суух гэдэг. Наад асуултуудаа ав. Наад асуултууд чи бараг хэрэгжихгүй болох юм байна. Адлаа адлаа. Тэгээ хоёул зөв харилцан яриад явчих. Тэгээд ингээ дэлгэц рүү эхлээд хэдүүл анхаарлаа нэг хандуулъя. Ягаад гэхээр UBS телевизийнхэн маань энэ бол тийм юбилейн тоолоод ирэлт 378 дахь зочин маань 368 дахь зочин маань өөр сайна болж байна. Тийм учраас мэд үн энэ олон жил одоо ингээд энэ нэвтрүүлэгт зүг сэтгэлээ зориуллаад үнэнч байна гэдэг бол үнэхээр сэтгүүлч хүний бол гайхамшигтай төвчээр хатуужил. Тэгээд энэ олон зочныг судалж тэгээд нэвтрүүлэг болгондоо гоё тэр зочдоо сюрприз өрдөг. Энийг ч нах нь бодоод өнөөдөр дүүдээ бас сюрприз өрөө гэж бодсон. Эхнийх нь энэ байлаа. За хоёр дахь нь одоо бүгдээрээ дэлгэц рүү анхаараа хандуулъя. Би бүр гайхаад байна л да. Яагаад тэгэхээр би нэг сая яг ингээл энэ нэвтрүүл эхлээд би нэг зүйлийг л эргээд бодчихлоо. Нөгөө UBS телевиз чинь нэвтрүүлгүүдийнхаа төлөвлөгөөг UBS телевизийн уран бүтээлийн бодлогын зөвлөлөөр хилцдэг. Тэгээ ялангуяа тэмдэглэлт баярын өдрүүдэд үзэгчтэй хүрэх гэж байгаа нэвтрүүлгүүдэд мэдээж олноро зөвлөлдөн шүү дээ. Зочин нь хэн байх вэ? Гэ тэгээд ингээд яг цаг миний гарч байгаа ээлж болохоор шиний хоёрнд таарж байгаа байхгүй юу? Сайн уу сайн уу нэвтрүүлэг. Тэгээд би одоо ингээд мэдээж ахмад настай тий? Одоо сайхан хүндэтгэл үзүүлэх тийм зочин. Ингээд 2-3 зочны саналтай тэр бодлогын зөвлөлдөө орсон байхгүй юу? Тэгээ орсон чинь за ингээд болж ийн гэл ерөөхдөө ингээд яачаа. Тэгээд үгүй ингээд Валентины баяраар эн чин хайрын баяр таарж байгаа юм чи ингээд яг 14-нд ингээч гэхээр нь үгүй бас жоохон тэр нь жоохон дургуцгүй уучлаарай залуучуудаа ихтэй юм байлтай. Тэгээд одоо манай залуу хөөрхөн охтууд хөвгүүд гээд бас манай дараа үе гарч ирж байгаа шүү дээ. Тэд нар маань гой гой нэвтрүүлгүүд хийж амжи. Тэд нар маань гой залуучууд эдрийг онцлоо тий. Тэгээд сайн уу сайн аа. Тэгээ бас нэг 15 жилийн маань түүх эхэлж ийн Монгол тооллоор шүү дээ. Тэгээ би тэр бэлгэдлээ одоо бас нэлээ одоо 2-3 хүний сонголтоо орчих би жоохон дургуцгүй юу. Үгүй одоо залууч үзэмдээ хахад тэд нэрээр л яачаа сайн уу сайнгаа бол ингээл ахмад настантай ингээ сайхан оруулчаа гэтгсэн чинь үгүй гуй. Тэгээд тэгжлэхий тэгээ ганхуу ахыгаа оруул гэдгээр нь тэгээд хари баяраар ганхуу ахтай яаж хөгшинч биш залууч биш голын олцсон юм биш үү. Тэгээд би гайхаадсэн байхгүй яагаад ингээл байгаа юм бол тэгсэн чинь дараа нуран бүтээлийн зөвлөлийн дарга маань бас тэгсэн байхгүй. За чи ганхуутай ингэж ярьсан. Та хоёр угаасаа шинэ жиллэр нэвтрүүлгийн дээр дуулна гэж ярьж байсан шүү дээ. Дуулаарай гэд бүр зориуд хизээч сайн уу сайн уу нэвтрүүлгийн сценарт оролцдгүй хүмүүс чинь тэгэж ороод бүр ингэж ирсэн. Тэгээд би сая яг зурсгээл за ер нь л ийм манайхаа ард нь л ажилчтэй л гэж бодлоо шүү дээ. Уу нэг ажиллаагүй ажиллаа. За баярлалаа. Ямар сайн. За юу ч дэлгэц рүү хандуулъя. За тэгээд.
Дэлгэц рүүгээ зогсож байгаа таардаг шүү. За тийм үү. За тийм үү. Тэр мэнч мартчих яах юм. Би ч нөгөө дээрийн студид нь орж ирсэн шүү. Одоо шинэ юм гоё болсон чинь мэдэхгүй шүү. За. Амьдрал түн бомон өнг хөг их шигтэй. Та бидний тасралтгүй өргөжлүүлэх энэ амьдралаас сэтгүүлч бүхэн өөрийн харах өнцгөрөө асуудлыг хөндөж үзэгчдэд, уншигчдаа хүргэдэг. Тэгвэл сэтгүүлч миний хувьд амьдралын гигэн сайхныг ярилцаж, зочныхоо тухай сонирхолтой мэдээллийг үзэгчдэд дэлгэн. Мөн үзэгчийнхээ асуухыг хүссэн асуултыг оноож асуун, чин сэтгэлийн хариултыг нь авахыг хичээдэг үлээ. Улс төрчтэй энгийн амьдралын тухай, дуучин бүсгүйтэй их хүний сэтгэлийн талаар, уран бүтээлч залуугийн эцгийн хайрын нандин сэдвийг хөндөөд ирэхээр хүн бүхэн л өөрийнхөөрөө байж чаддаг юм. Ийм л зарчмаар 7 өнөг бүрийн бямб гарагт шин дугаараа хүргэж байгаа сайн уу сайн уу ток шоуны нэгэн шин дугаараа үзэгч та бүхэнд хүргэж байна. Сайн уу сайн уу сайн байна уу? Сайн байна уу шин өнөг бүрийн сайн уу сайн уу? Сайн байна уу? Баярлалаа хамаас амьд чинь бэлэг аван гэдэг миний өөртөө хүндэтгэлтэйг зочин маань дэндээс харж байна. Вау! Сайн уу? Сайн уу? Ток шоу. 2012 оны 10 дугаар сарын 12 ингээд сарагчин гар хэсэгтээ энэ дивидийг танд зөвлөж байна. Мама хацтай дэн дэше хараад хэвчээд байхгүй бол хүн болгон биеиндэ дим болож ингэж л байхгүй. Монголд ямар азар төрөөвэ гэж ингэж бодож явдаг хүн шүү дээ. Ингээд сууж яддаг хөгжмийн зохиолч Монголд л байна. Би энэ бол миний бахархал. Тэгм учраас та бүхэнд их баярлалаа. Өнөөдөр харин дашрамд нь хэлчихье аа. Хөөш мэндий. Чиний нөгөө 13 мөхний чинь нэг нь энэ үү? Оо. Ямар хөрг. Өөрөө аягилж чадахгүй шүү дээ. Тий. Та борон сарын өдөр өглөө одоо ингээд хоёрч тоо. Гэвч тийм багцаа өнөрт амжилт хүлээж байна. Яа, мөнх юм шиг боддог юм байна лээ. Тэгээ яах вэ? Баян байдгаа гэдэг сайхан шүлэг байдаг шүү дээ. Өнөгтэй сэтгэлийн аргадж хайрлаараа стануди марччиж хайрлаара ээжтэйгээ одоо нэг яриачжээ гэдэг ийм хүсэл тавьсан учраас хүүн залгаж байна. Цагийн мөртөг төвчлэн нисч тандаа ирлээ. Одоо юу гэх вэ? Ингээд хэлэх үг олдохгүй маань сайн аа. Хэлэх үг хэрэггүй. Яг үнэ. Одоо энэ сайнгийн за би чамд хэлээ үз. Миний амьдралын одоо амар гоё мөчүүдэд дандаа сайнаа байдаг хөөхгүй. Сайн уу? Сайн амьчаа. Вау. Зүгээр. Судалтаа суулгаа. За 15 жилийн хөдөлмөр чинь 10 хүмүүс багтаагаад ингээд гаргалаа. Тэр ингээд сайн ингээд гүйлгээд харж байхад маш олон хүмүүсийг ойлуулсан юм байна. Маш олон хүмүүсийг баярлуулсан юм байна. Энэ төгний нэвтрүүлгээр бас олон орсон манай сууд хүмүүс маань зарим нэг нь бурхны оронд явсан юм байна гэж харагдаж байна. Тэгээд 368 нэвтрүүлэг. Үнэхээр аливаа нэгэн зүйл зүрх сэтгэлээ зориулдаг энэ дэсийг харагдаж байна л та. Тэгээд сэтгэл ямар байна вэ дөө? Эргээд дурсахад ч гэх юм уу те? Энд зочтой ингээ бодоход гэдэг юм уу? Тий я харахгүй тэр л намайг ингэж яаж юм л да. Одоо нөгөө л нэг дотор ихшгэлдэг юм маань ихшгэлүүлэх гэл. Аа би яг
сайхан харж ирсэн. Тэгээд 368 дугаараас маань оролцож ирсэн зочдоос маань 10 хүн бурхны оронд очсон мүлээ. Хамгийн сүүлийн зочин гэх юм бол энэ хүүхнүүд үү киноны кинон тоглосон мигмарх бай. Өд толсон тийм. Тэгээд нэг талаар адстай юм шиг мөртлөө нэг талаар хэцүү. Ялангуяа Аравсал Панцгой амьдралын сүүлийн онцлогтой баярлуулах одоо өөрөөр хэлбэл төрийн орон сууцны корпорацийн орон сууц бэлгэлсэн. Тэгээд тэрийг сайн нэвтрүүлэхээр уламжлуулж хүргэе гэдэг. Тэгээд тэр хүний амьдралдаа бас айгүй сайхан баярлсан тэр зүйлийн гэрчин сайн нэвтрүүлэх хамт олон болж исэн. Тэр сая санаанд оржээ. Тэгээд Хөдөлмөрийн Баатар Шаруугаар маань сая дүрсэн тий. Тэгэл хамгийн гол нь тэр хүмүүсийн сайн сайхныг үзэгч түмэндээ нээж харуулж исэн маань сайхан. Гэхдээ эргээд ингээд одоо нэвтрүүлгүүдээ ч бид нар давтаж чаддгүй шүү дээ тэр нэвтрүүлгүүдээ. Тэгээд тэр л их зөө үтэн. Тэгээд сая яг энэ бичлэгийг үзэж зогсоход тэр ингээд ороод иртэ шүү дээ. Тэлгүй яг ялангуяа тэр хүмүүсийн ар гэрийнхэнд бол маш гайхамшигтай зүйлийг хийсэн гэж би өөртөө харж байна. Чиний нэвтрүүлэгт орж байгаа зочдоо чи маш сайн судалдаг гэдэг нь мэдрэгддэг л дээ надаа. Тэгээд ер нь зочдоо яаж сонгодгийг тэдэртээ уст ингээд нөгөө жижигүрийн асуулт юусоо тавьдаг байхгүй. Дандаа нэг ингээд уст төрчтөөс нь шал өөр юм асуудаг, уран бүтээлчтээс нь бүр тийс өөр юм асуудаг, ойлуулдаг, дуулуулдаг, тэ шокнд оруулдаг, гоё гоё сюрприз барьдаг. Ийм байж ажил нэвтрүүлэг амттай байдгийн болов уу? Ийм байж ажил нэвтрүүлэг энэ олон удаан цаг хугацаа гэж туулдгийн болов уу гэж ховдоо бодож ин тэр ахын ихний асуулт зочноо яг танаа хоорондоо ярьж байгаа сонгодог юм уу? Эсвэл минь дээ өөрөө тэрэн дээр 100 өөрийнхөө саналаар сонгоод явдаг юм уу? Яаж энэ бэлддэг юм болов гэж. Миний уран бүтээлийн эрх чөлөө бол тэр. Зочноо би дандаа санал олгож танилцуулдаг. Тэгээд хайцсангүй яг хуу сайноо чи өөрөө нөгөө сайхан гэгээлэг одоо хор шаргуу тийм нэвтрүүлэг болохоор зочин дэр нэг аваар үүсэтэй гэдэггүй. Тэгээд одоо сайн харж байгаа шүү дээ. Бидгээр уус төрчөд орж байгаа ч гэсэн тэднийг уус төр юу ярьдгүү те. Тэр ярьж харчаа. Тэгэхээр ер нь бол өөрөө сонгодог. А судлагын хувьд бол сайноо нэвтрүүлгийн одоо ари алб бүгдээрээ хамтдаа ярилцдаг. За дээрэс нь тэгэл одоо цахим ертөнд цаха өгчсөн учраас тэр хүний ойрын хүнийг олно. Хүмүүс та бити хэлээрээ би танаас одоо шпргалк авах гэж байгаа гэхээр их дуртай. Тийм. Яг хийдэг. Тэр нь их гоё байдаг. Тэгээ ер нь ал ойр тойрных нь хүмүүсээс зөвлөж би ч бас танаас хэд хэдэн үнэ тухай зөвлөгөө авч ирсэн та тийм. Тэмээд орж байгаа зочин болгоноос мэрэгжлийн асуугаад энэ мэрэгжил таныг юу хөтөлсөн бэ гэдэг надаас хүртэл чи асууж ирсэн шүү дээ. Та одоо хувц цагур зөвхөн бүтээгч мөртлөө яагаад ингэ сонгосон юм би юу ч дуртаадаа сонгоогүй маа гэдэг одоо би тайлбарлаж ирсэн санаж байна. За мэд бол яг сэтгүүлч гэдэг мэрэгжлийг тэгвэл яагаад сонгох болсон юм бэ? Энэ чинь нөгөө жижигүрийн ч гэсэн заавал байх хэрэгтэй байхгүй нөгөө үний чи эхлэл зүйлээ нь ярихын тулд тийм. Гэхдээ яг би ингэж асуудгийн та одоо ингээд тэр нэг байр сууринд байна шүү дээ. Одоо өөрийнхөө ажилласан салбарт нэг байр сууринд байхад нэг хийж бүтээсэн байна. Эргээд бодохоор баг насанд чи яг өнөөдрий чи өгжсэн өгөгдөл юу байсан бэ гэж би асуудгийн. Тэгэхээр хүн заавал нэг зүйл хэлдэг байхгүй. Тэгэхээр миний хувьд бол ер нь аюу санаа эргээ бодохоор би аюу их мэдээ үзэх дуртай. Одоо баг насны хүүхд тол нэг мэдээ үзээд суугаад ахгүй да ер нь одоо өнөөдрийн хүүхдүүдээр бодоход тий. Тэгээд бидтрийн багт чин ганцхан Монгол телевизтэй. Тэгээд дараа нь UBS телевиз маань гарч ирж ирсэн. Тэгээд Монгол телевизээр яха тухай үед ч одоо үнэн сонин дээр хамгийн арын дүүрэнд нөө 7 хоногийн хөтөлбөр ингээ игнэтэ гардаг ус тий. Тэрийг хараад тэгээ нөө телевизийн нэвтрүүлэгчтэй уралдаж уншдаг. Тэгээ өөрө харна л та. Тэгээ уралдаж уншаа алтхаараа айгүй их ууралдаг. Тим хөвтэйсэн. Тэгээ эргээд л тэрийг багасаа мэдлээ сонгоцсон байсан юм энэ. Гэтэл ерөөсөө мөрөөддгөө байсан. Би ийм болно гэж зүгээр л тэгдэг байсан. Аа тэгээд бас нэг талаар манай ээж ч урлын хүн. Тэгэл ээжтэй ингээл дагаад явхаар ээж ингээл толны урд бодуулаа л үсээ шүлжүүлээ л янзлалан гэх би айгүй хатаархдаг гэсэн баггүй тэрэнд нь хизээ нэг нүрээ бодуулаад үсээ гоо ингээд янзлалаад хурдан том болох юмсан гэл тэгж бодоол байдаг гэсэн. Тэгсэн чи одоо өдөр болох үсээ янзлуулж нүрээ бодуулдаг. Тэгээд яг энийг өмнө нөгөө зочдынхаа яриан дээр бас энэ асуултыг асуухтаа дөрдчихсэн болохоор яг санаанд орч байна. Тийм. Тэгэл а яг яг сэтгүүлч мэрэгчлийг сонгосон түүх маань болохоор 96 онд 10 төгсгөд тэр үед
гадаад хэл их модонд орсон. Тэгэл ер нь гадаад хэлтэй одоо англи орсоор ингээл ярил их гоё юм аа ингээл тэгэл үз. Тэгэд тухайн үед би солонгос хэлний багш орчуулагч ингээд шалгалт өгөхгүй юу. Тэгэд тэнцээд томилтаа авчаад намар хичээлд орно гэж байжсэн чинь манай том ах. За сайн баяр юу болж байна? Мэргэжил зэрэгжил юу болж байна? Юу сонгосон гэлт харин солонгос хэлний багш орчуулагч гэдэг айгүй том төглөө. Тэгсэн чинь юу яриад байгаа юм бэ? Одоо та нарын үед жолооч орчуулагч хоёр хэл биш, одоо мэрэгжил биш хэрэглээ болноо. Юу яриад байгаа юм гээд. Тэгээл өнгөрсөн тэр яриа. Тэгээ яжсэн чи 2 хоногийн дараа зөвл хэлсэн байна. Одоо бодход тий. Тэр үед бол би аюу дургуутсаж байгаа шүү дээ. Би одоо ингээл солонгос хэлтэй одоо яах гал ингээл өөрөө яваал хамгийнугаа өгчээд ах чи ингээл жоохон дургуутсан гоо. Гэтэ ах нартаа юу хэлэх вэ? Юу ч хэлэхгүй. Тэгсэн чи 2 хоногийн дараа дагуулад нам яба. Тэгээ тухайн үед нь багшийн дэд сургууль хизээ хавар нөгөө шалгалтанд дуусчихлгүй яах вэ? Тэгсэн чинь намайг нэг танхимд оруулад ганцаар ингээн шалгалт яага. Тэгээ надаа сэдв өгөөд зам гэдэг сэдвээр зохиомжлог хийгээд. Аа за. Тэгээд ари алгаж байгаа ч гэсэн бас даалгаврын гүцтдэгж байгаа байхгүй. Тэгээд зам гэдэг үгийг амьдралын зам мэтэр болгоод ингээд зохиомжлог хийчихэл. Тэгээл орсон. Тэгсэн яах вэ? Том ах маань өөрийнхөө багштайр очиж уулзаа. Тэгээд жоохон ари алгатад орчихсон тий. Тэгээл ер нь усын багшийн сургуулийн утас цохиолын ажилтны сэтгүүлчийн ангид ораад тэгээл 4 жил сурч төгсөл. Гэр бүл танах хідүүл юм байна. Ээж чинь урлын хүн байсан гэсэн үү? Тий. Хин гэж урлын хүн байсан биш. Урлын хүн гэхээр нь одоо уучлаарай буруу асууж байна. Урлын хүн байгаа юм байна тий. Аав чинь? Аав ээжээсээ юу? Тий. Танад хідүүлээ бай. Аав ээжээсээ зургуула. 4 ах. Тэгээ газар дээрх ганц ихчтэй айл явах охин. За хамгийн эхэн л үс юм байна да тэгвэл бараг л тий. Биш шүү дээ. Яг айл отхон гэдэг мөртлөө тэгэл хамгийн юм нэг л загнуулал. Загнуулаад явдаг байсан. Аав чинь нэг аав маань Бацөх. Бацөх. Тэгээд 76 настай. Сайн ажиллаад. Ажиллаж байсан байх. Аа, насаараа төмөр замын салбарт ажилласан. Галтэрэг юм шүү дээ. Та жоох яах гэдэг. Юу яах гэдэг вэ? Гэхдээ би хоёул ахад дэлгэц ба. Тий, ажиллах гэдэг. Хоёул бос. Дэлгэцээ басхаараа босдог гэсэн тий. Гэхдээ би аав ээжийн чинь асуугаад байгаа нэг сүрпризад яах юу яах зүгээр. Одоо өнөөдөр ингээд зочин маань сайн амьд чинь бас аав ээжийн санал одоо юугийн сонсхийг бодсон. За аав ээжийн чинь танилцсан. Ярсоо ярсоо. Би ч танаа гээд баг хонсон шүү дээ. Чийл мэдээг бол нөхөртөө чинь баахан буу алсуусан. За энэ сайхан өдөр телевиз үзэж байгаа судалгаа мэдчилье. За би бол Цэндай Вишин Бацүг гэдэг сайн баярын аав нь байна. За энэ шинэ гарах гэж байгаа үхэр жилийнхээ шинэ сарын мэндийг бүх ард түмэнд мэдчилье. Сайн баяр 6-р 10 жил манай хүүхдүүд бүгд 6-р 10 жил төгссөн. Тэгээд ахыхаа мэрэгчлийг эзэмшнэ гэдэг Бахтиет сургуулийн хэл уран захиалын ангид суралцаад минийхөө одоо Улаанбаатар телевизэд сэтгүүлчнэр орсон. Тэгээд одоо хүртэл минийхөө тасралтгүй энэ сайхан ажлыг хийгээд миний охин одоо хүртэл энэ сайхан урлаг ур мэтэлэх ажлаас эдтэй хөндөр өгч одоо үргэлж захич хийдэг охин доо. Минийхөө бол ер нь багтаа бол 6-р 10 жил байхдаа их өрөвчгөл сэтгэлтэй. Тэнд нэг хүүхэд уйлал явж байл бушуухан очиж барьж байгаа үсэл өөрөөний ганц чихэр карма мармандаа байж байл тэрийг өгчгөл хөтлөөл явж багангийнхын багш оюун гэж хүн байсан тэр хүн өртлөл квин сайн баяр нэр эн тэнд нэг жоохон уйл чайж яв хүүхдийг л үргэлжил өрөвдөж ингэж өөрөө бар заримдаа дагаад өнө хүүхдэд дагаад уйлчин би ч одоо бас охины араас уйлсан тэгээ одоо энэ сайхан үлгэдэж аваад өдий хүртэл миний хүүг одоо энэ доктороор авч ажилуулж одоо ажлынх нь юуг одоо дээшлүүлж ийм сайхан яваад нь би одоо их баярлж байна. Аа охиндоо төрсөн өдрийн минь төргээ тэгээ телевиз UBS телевизийнхээ бүх хамт олон одоо бүгдээрээ минь төргий да энэ өхөр жилдээ бүгдээрээ ирүүлдэг ац жаргалтай сайн сайхан байгаарэ. Ингээд цаа хараад исэн чинь ажиллах баас. Тий, анхтайгаа дүстэй юм байна шүү дээ, тий. Дүр төрхийн үед анхтайгаа ажиллах нь тэгээд нэг биеийн маниар хилэмж ээжтэйгээ ажиллах нь. Тэг би одоо нэвтрүүлгийнхаа монтажиг хийгээл сууж явахдаа
өөрийгөө анзаараалахар ээждэг яасан ч адилхан болж байна гэж боддоо шүү дээ. Бахан ингэж бодлоо. Сайнгаа ямар хүүхэд байсан бид түрүү асуусан шүү дээ. Айлын баг юм чи мэдээж ирэх байж таараа гэж тэ. Тэ чи бол одоо үгүй би нэг ирэх байгаагүй гэдэг чинь шүү дээ. Яг асуухстай хүмүүсээс нь асуучих гэж бодлоо л тоо. За. Тэгээд одоо өрж байна. За. Сайн байна уу сайн их чи. За. За сайн байна уу та. Сайн шинэ сайн уу. За. За чи гэж хэлсэн юм байна. За сайн байна уу. Сайн шинэ сайн шинэ. За. За хаха баярлаа. Хамтран хийж байгаа сайн хүн байдаг. Гэхдээ бас зүгээр орж гараа гэж болохгүй ч бас юм юм хэлэлтэй юм чинь. Тэг лээ яг хаа тэгэхээр мэдээж нэг байгууллага их байна. Тэгвэл сайн ажилчтай UBS-ийн уран бүтээлчдийн нийт уран бүтээлчдийн өмнөөс төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргэе. Тэгээд ганхуу ах маань бидний одоо энэ багт хамтран ажилласанд маш их баярлаж байна. Та байгааг бол өнөөдөр энэ гахалтай өдөр бас би болохгүй байлаа. Тэгээд Алтнаас Эрдэнэсээс үнтэй амин хайртай охинд нь аав ээжийг нь хөтлөө авчирлаа. Миний үүрэг бол энэ байлаа. Тэгээд энэ өдөр бол аавынх нь бас сайн ажилчин маань төрсөн өдөр давхардж байгаа. Хоёр төрсөн өдөр давхардж байгаа. Тэгээд аавднаас Монголынхоо сайн уу сайныг үздэг нийт үзэгчдийн хамнаас төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргье. Уртнаас ч удаан жаргаарэ. За баярлалаа. За баярлалаа. За үргэлжлүүлэхийг хүсье. Санаа минь дуугүй болсон. Харти юу ээ чи зөв гайгүй гайгүй шүртэй байна. Саяг миний ивэсэн миний хоёр борзо. Энэ бодог бочч. Гүх зүгрээ. Зүгээр. Одоо боохтос маш сайн. За хоёр бурага сайн уу санаа хэмээн сайхан охиныхаа нэвтрүүлэгт хүрэлцсэн ирсэнд тэгээд өвгийнхээ урилгыг авч хүрэлцсэн ирсэнд маш их баярлалаа. Тэгээд сар шинэ сайхан шинэлцгээсэн үү? Сайхан шинэлж байна. Сайхан шинэлсэн. Сайхан шинэллээ. Тэгээд өнөөдөр санаагийн маань нэвтрүүлгээр би өвгөнд зочноор орох хэрэгтэй байсан юм. Тэгээд дүүгийн маань энэ сайхан нэвтрүүлэг 15 жил ингээ үргэлжилж байна. Монголын телевизийн түүхэнд бол ингэж удаан олон жил үргэлжилсэн нэвтрүүлэг бол бараг л байхгүй байх. Олон телевизтэй хамт ажилладаг хүний бас мэдээд байгаа. Тэгээд UBS телевизээр хамт олонтой ярьж байгаад сайнаада бас нэг одоо 15 жилийнхэн ойд нь тэр дундаа өнөөдөр төрсөн өдөр тохиолж байгаа учраас одоо нэг сүрприз барья гэж хоорондоо шийдээд энэ шийдэл төрсэн байгаамаа. Тэгээд таир маань их гоё урайлахын хүлээж авлаа. Тэгээд түрүүн би сайнаас нэг таарыг байхгүй гэдэг нэг асуулт асуусан юм. Одоо айлын баг гэхэр мэдээл айлын баг чи ирэх л байдаг шүү дээ. Тэгээ хэр ирэх охин байсан бэ гэсэн чи гүү би ерөөсөө ирэх байгаагүй шүү гэдэг аахгүй. Тэгэхээр энийг таарас асууя. Хэр ямар охин байсан? Ирэх байгаагүй юм уу? Таар чи ирэхлүүлж байгаагүй юм уу? Миний охин ер нь ирэх байгаагүй. Тэгээ ер нь их өрөвчөн сэтгэлтэй. Ил тод. Тийм л охин байсан да. Миний охин гайгүй нэг ирэхтэй ч нэг сүд болохгүй. Гэхдээ айлын баг юм чи ер нь ямар ч илсэн бүх ах эгч нэрээ дийлтгэл охин байлаа. Дийлтгэл охин байлаа. Баахан банд нар гарч гарцсан үед нэг хоёр охин гарсан. Тэгээ хоёр охины минь томдол одоо хань гараасаа л бодчихсэн чи харин миний охин гарч ирээд эгээтэйгээ хоёулаа энэ хорвоо дээр хоёр биений төрч байгаа сайхан хоёр охинтой болохоор би ч одоо охинтой санаа зовдгоо шүү дээ. Дээрээ эгчтэй. Тэгэл байх уу? Тэгээд бацхгүй бас төрсөн өдөр яг нэг өдөр охинтойгоо төрсөн гэж би сонслоо. Бацхгүй. Дүүнэг зүгээр сонссны таныг нэг кинонд төмөр замж байхдаа тоглосон гэж. Тэгээ тоглосон. Одоо орлон тоглох. Орлон тоглох. Одоо манай бид нар каскадер гэж яриад байдаг шүү дээ. Гэвээс энэ чинь нөгөө чамтай айлхан аминдал бас судлах гэж ухаалаг байхгүй юу? Тэгээд судлалаа шүү дээ. Тэр талаас их сонирн байж магадгүй гэж бодоод байна бацхгүй. Ямар нэртэй кино үлээд чинь? Газрын жигмөр гэж кино. Манай төмөр замж 40 жилээр юу 50 жилээр хийсэн кино. Аа зөө зөө зөө. Тэгэл одоо энэ хоолтын даванд зургийг авсан. Тэр хямны зураг. За. Тэгэл тэр юун дээр гардаг шүү дээ. Газрын жигээр хянаудаг. Өксүр зам хийр гээд ил цацал. Тэрийг би жолоож явсан. Оо зөө зөө. Тий.
тэгээд чинь барьж болохгүй шүү дээ. Тийм шүү машин дээр. Тэгээд юу яасан чинь шал өөр хүн болцсон да. Аавын цагтаа гарал байдаг те энэ дээр. Ингээд яг жолоо. Тэг чи хараад бол зүү хараагийн багсаал дарууд бол яг өөрөө байгаа. Тэг өөрөө яг юу яасан. Энэ орс машин чи арталт. Би нэг бас ярмаар байна. Би яг нөгөө Facebook дээр пост хийжсэн тэгэл манай нөгөө ажлынхан мэдж байгаа болохоор энийг бас онцлсан байна л да. Тэгээд тань хэлсэн баг та бол тэрийг олж уншааг. А газрын жигүүр кинон дээр яг нөгөө галт тэрэгний машинистийн одоо орлон тоглогчоор аав яг одоо нөгөө нарийн зүйлийг гүцэтгсэн байдаг байхгүй юу? Тэгээд нөгөө шагналт нь гэдэг байхгүй юу? Шагналт нь аавыг нөгөө төгсгөлт нь дамчаагаар орс даргатай нөгөө хамт үг хэлээд тэгээд нөгөө нэг залуу машинистэд нөгөө орс дарга алхаа бэлгэлдэг хэсэг байдаг юм төгсгөлтэй. Тэгээд тэн дээр аавыг шагнаад айгу удаан крупны планд гаргасан байдаг байхгүй юу? Тэгээд крупны планд гаргахтаа одоо бид нар телевизийн хүмүүс бол айгу сайн анзарж байгаа шүү дээ. Нөгөө монтаж зурж болохгүй одоо энэ план дээр энэ байсан энэ болсон. Тэсн чи аав өөд өдөөсөө харж ярьж байгаа хоёр хүний крупны планы ард хоёулн дээр наав байдаг байхгүй юу? Тэгэж бүр нэг мөсөн шагнажсэн байна. Яг үүтэ. Өнөөдөр машин ширмэн хүнд ачаавад ээлж тайлдан гарах гэж байна. Энэ зам шаныг тохиолдуулан урд шийтгэж хураалгасан шар толооныг эргүүлж өгье. Гэхдээ ширмэн энэ толооныг зүгээр буцааж авч байгаа юм биш. Зам төмөр тасарсныг сонор сэрэмжтэй мэдэж, улсад их хэмжээний аюул сүрэл учраас урдчлан аварсан болохоор эргүүлж өгч байгаа юм. Энэ явдлыг бид ширмэнгийн гавья гэж үздэж байна. Миний амьдралд онцгой сонин үйл явдал тохиолдлоо. Би удахгүй нутаг боцох гэж байна. Ийм учраас өөрийн халааг Монгол анд нөхдөн өгөх гэж байгаадан туйлын их баяртай байна. Би энэ алхыг 40 жил барьлаа. Энэ ширмийн шиг л цэл залуу машинч байхдаа өвгөн багшийнхан халааг авч байж билээ. Тэр өдөр яаж баярлаж багтаж байснаа тодхон санаж байна. Үнэн дээр энэ бол их нэр хүндтэй явдал байсан юм. Үүнээс хойш мунтахгүй их юм үзлээ. Олон сайхан найз нөхдтэй, олон сайхан шавнартай боллоо. Өнөөдөр миний сэтгэл их хөдлөж байна. Яагаад гэвэл миний энэ алхыг Монголын тал нутгийн малчны хүү гардаж авах учиртай байжээ. Үүгээрээ би цаг үргэлжид бахархаж явах болно. Ширмэн миний энэ алхыг баттай хадгалж чадна гэдэгт би итгэж байна. Үнэхээр гайхалтай байна. Тэгээд энэ нэвтрүүлгийнхаа хойморт би ээж аавыгаа зочноор хизээч суулгаж ярих боломж байхгүй шүү дээ, тийм үү? Тэгээд ингээм хамтдаа ингээм ярьж байгаа гэдэг сайхан байна. Тэгээд би сэтгэлээ барина. Ер нь камер харахаар уулын нэлээд барьцдаг энэ чинь үр хэцүү юм. Тийм. Юу би нэг зүйлийг онцолж ярих гэдэг. Би аавараа их бахархдаг. Яа тэгэхээр аавын маань түүхэнд би бол тэрийг сүулт нь л одоо аав ээжээр яриулж мэдчихсэн болохоос яг тухайн үед нь бол жоохон байсан. 81 үлөө ээж 82 он. 80 он. Би төрөөд нэг настай өрдөө. Тэгээд хонхорт галтэрэг шатаад тэгээд галтэрэгний толгоонд ингээд гал гараад тэгээд аав маань туслах машинчихаа амиг аварсан байдаг байхгүй. Тэгээд өөр ингээд битүү төлөгдөөд хоёр гар нүүр үү. Тэгээд ээж маань насаргаагаар ийм сайхан одоо тийм гэж хэлэхэрэггүй аа сте ийм сайхан идэгэрсэн. Тэгээд надад бүр энэ сайн сайн нэвтрүүлгээ хийгээд баг 10 жил болцсны дараа нэвтрүүлгийн маань пэйж хуудасар нэг хүн захиа бичсэн байхгүй над руу. Таны аавын минь амиг аварсан гэд холбогдчихсэн байхгүй. Тэгээд би аавар маш бахархдаг. Тэгээд аав маань ингээд нөгөө нэг салбарын Игэл Баатрууд гэдэг хүн байдаг шүү дээ. Тийм хүн аав маань. Тэгээд нөгөө 76 настай хүндэт төмөр замчин гэдэг энэ шагналыг одоо л ингээд зүүж ийн гэдэг бол надад нэг талаар харамсалтай хэрнээ сайхан байна. Тэгээд аав тэр түүхээ яриач та. Яг тий яхав. Мэдээж яхав хэцүү баг тий тэр дурсгал бол хэцүү баг. Бас манай телевиз үзэгчтэй сонирн байж магадгүй бацхгүй. Хоёр таталтай хос төр явсан байхгүй. Тэгсэн урдлын машинч маань
манай тэрэгнийхээ усны хоолой хөлдөчөд. Тэгээд тэрүүгээ бамбардах гээд манай 3 тонн 900 ордог солиар хордог тийм юуны хааж бамбардахгүй юу. Тэгсэн би цонхоор наанаас бамбарч болохгүй гэ хачгиртал пинк гэл өвчихгүй. Тэгэл ингээл агаар магаар ингээд ерөөсө улаан нар ирсэн юуч байгаа нь боомт. Тэгсэн чинь л тортол машин живж чинь шатж чинь. Тэгэл би нэг метр гарууд юм зайтай байна. Ухс гэл гараа шинч өрөөл маш татахгүй юм. Тэгэл татах би өөрөө адилхан тэр гал дотор байгаа юм чинь. Шингэн зүйл чинь нүүр мөр хоёр гар үс мүс харин ховцсон нялаа нөгөө байсан учраас би төлөгдөөгүй нүүр хоёр гар тэгээ гимтэлд хоёр сар гарын гэвтээд тэр чинь одоо сүйд болсон юм тийм байна. Тэгээ вагон ингээд 20 см дээшээ хөөрээд замдаар буучихсан гэж. Тэгжэл одоо энэ 40 жил чинь зовлон жаргал их сайхан сайхан юу яасан. Би ч одоо бас залуудаа ийм бүдүүн байгаагүй. Жаратхан хэлтэй. Жаратхан хэлтэй. Ганган бацуг гэж хочтоо. Одоо хочч юм уу байгуулгын уулзуулаг ганган гэж. Тэгээд одоо бол гахаа бацуг болсон. Тэгээд усан зэргийн бүжиг хийж Усан зэргийн бүжгээр залуучууд оюутны наадмаар мөнгө медаль авчихлаа. Зөө зөө. Аа нөгөө сайн дур уран сайханд нь иднэд оч. Аа ордондоо. Тэгэж тийм байх. Бүжгийн дуртай уучраас бүжгчин хүнтэй танилцсаа суусан байл таарах. Тэгэл 17 настай байхад нь захиа өгчөөлээ дээ. Захиан дээр яг юу гэж утсан байсан бэ? Ота тэр үеийн мартал мартлуу яг л худлаа худлаа нуугаал. Манай арч ганган бац бийж хөөхөн сум яг алдартай байсан гэлээ. Арахгүй арахгүй байна. Бидний баг баг бахад хүн болгонд ийм их нэг хочтой байдаг байсан. Одоо татдгал. Тий ганган ганган бац үх гэдэг эс гана гэдэг нэг одоо ах их ах байлаа одоо. Оо зүтгтэй хэн ган. Тэрнтэй айлхан бацхгүй тийм байсан биш. Нэртэй байлаа шүү дээ. Энэ ярилцлагыг хараад Эний хэлчихэл байгаа та. Тэвлгүй яах вэ? Нэрэл ганган бацуу гэдэг байсан та. Тэгвэл тэр киноны хэсгээс бас манайхан бэлдсэн байгаа. Хэдүүлээ. За заавал босоод явах уу ингээд энэ хэсгийгээ харцгаач бүгдээрээ. Сүхлийн өксүр юм аа. Элис дүүрэн цацалт сайн байна. Гайгүй баха. Багшаа. Манай машин сайн биз? Зүгээр хашир амтгэн. За ингээд мэдээж өнөөдөр сайныг маань хоёр сайхан буура хүрэлцсэн юм чинь сурдагаа бас сэтгэл сурдагаа тайзнаа ихэд нэг үрчээ. Манай сурдаг хайраг уу гэсэн юм аа. Тийм ийм байсан байж уу. Би ч одоо их юм ардуурн зохион байгуулж гүйдэг хэрнээ өөрөө анзаардгүй л юм байна тэгээд. Бид нар бас сайнаа хичээгээ ээж авда энэ сайхан алдцсан ихэр хадаг. Тэгээд мөнгө аяа дараачээ гэж хэлсээр бас гэр бүлийнхэн л энэ төсөө ганц ихчтэй энэ хөвөлцөн байгаа. Тэгээд сайн ихчээрээ ижи аа хоёрт энэ сайхан зүйлийг бариулъя гэж хүсэж байна. За. Юу байдаг хөвөлцөлт хаач тийм байна. Ашгаа хүм бол өөрийнхөө эхлэл өөрийнхөө үдэд ад хүрэхэд юунаас ихтэй вэ гэдгээ хиний хүч вэ гэдгээ бол үргэлж мэдчих хэрэгтэй. Тэгээд би өнөөдөр үнэхээр их баярлж байна.
одоо би амьдралдаа ганцхан хамт олонтой байхгүй юу? Би 2000 оны хавар улсын багш их сургуулийг төгсөөд тэгээд 4 жилийн хугацаанд ерөнхийдөө өөрийнхөө бас төлбөрийг төлбөрт хувь нэмэр болох гээд Японы ресторанд ажилладаг байсан байхгүй юу? Тэгээд 1-р курсээс эхлээд тэгээ 1-р курстаа угаагчаар ороод тэгээл 2-р курстаа сурчаад дараа жил ноцсон чинь туслах тоглож болгоо одоошаал дэвшээ гэж. Тэгээ 3-р курсээ төгсөөд буцаан очисон чинь зөөгч алгасан. Тэгсэн за чамаа 4-р төгсөө хүрээд ирэх юм бол шууд зохион байгуулагч болох шиг. Тэгээл төгсч бол хонхны 2 өдрөө хийчээд буцаад юунда очиод Японы олон ресторанд очиод байжсэн чинь манай ээж нэг өдөр 50-д ороод ирвээ. Ресторанд минь. За хүүхэ чааг аяг тавга угалах гэж 4 жил сургаагүй шүү гэж яг дагаа яв гэж. Тэгэл дагаж яваад UBS телевиз дээр анх ирж уран бүтээл эрхэлсэн дэд захирал Баяр дарга дээр ирж уулзаад. Тэгээд тухайн үед чи UBS телевизийн босох их өндөр тийм даги ах тухайн үед радио телевизийн дэд сургуулийн захирал байсан даги найруулагч даги ах та. Тэгээ уулзаад намайг энэ телевизэд оруулахад арын алга хэрэглэхгүй дандаа л одоо энэ нэвтрүүлгээр махан арын алга нийлгараа. Тэгээд ер нь 2000 оны намар одоо 8 сарын 27-нд ирж ирсэн. Тэгээд 9 сарын 1-ээс нь шууд одоо орж эхэлсэн. Тэгтээ шууд цалин төрээгүй бас 2-3 жил хэртээ идэвхтэй редактороор ажиллаж байгаа. Тэгээд энэ телевизийн одоо сэтгүүлч редактор болсон байдаг. Тэгээд тэрнээс хойш гээд бодохоор энэ жил 21-р жилдээ ажиллаж байна. Амьдралдаа миний мэдх ганц хамт олон. Тэгээ энэ хамт олон маань өнөөдөр бас намаа ингээд нэвтрүүлэг юм хойморт хүндэтгээ. Тэгээ хизээч бас ээж автах энэ улаан сандал дээр суух боломжгүй хүнийг ингээд хамтдан суулгах боломж олгосон маш их баярлалаа. Тэгээд ээж автаа маш их талархаж явдаг. Үдэг хүртэл бас мэдээж хариуцлагатай зөв явсны маань үр дүн өнөөдөр байгуулах маань хамт олон намаа энэ судалт маань ингээд суулгах гэж байгаа гэж бодож байна. Айгүй их юм ярьчлаа. Зүгээр зүгээр. Өнөөдөр чи ярих эрхтэй өдөр зөө. Авда ирүүлэн их урт удаан наслаараа үр хөвгт биднийг үргэлж тайглаж одоо манай гэр бүл бол асар үнэн өнөр болж байгаа шүү дээ. Тэгэхээр та минь ирүүл саруул бидэндээ сайн баярцгаа. Ээжтэй мөн адил ирүүл саруулж аав юм түшиж үргэлж өнөр болж байгаа гэр бүлтэй өмг төшхөн болж яваарэ. Танд ирүүл ирүүлээ. Уг гардгүй байна чи. За охин нь цаахан шиний гурванд ябацны сайлан юу байх бол пахтыг хоч. Энэ нэвтрүүлгийг хэн монтажлах юм гэдэг вэ? Би өөрөө яриан дээрээ суучж болохгүй. Чи өөрөө монтажлах юм уу ер нь? Чи нөгөө ярьсхийн нэвтрүүлэг болохоор үндсэн нөгөө ярианыхаа шугамыг бол сэтгүүлч нь хариуцаа. Тэгээ найруулагч нь гоёо гангараа хүний сэтгэлийг яаж хөндөх үгэ нөгөө дуу шуу мэтрийн найруулагч маань хэлдэг л та. Бас дуучинтай. Дуучинтай. Бухимтай гэж үзсэн. Тэг би зур сайнхаа ингэ дарахад бол үнэхээр сайн охин юм байна. Нэрэнч л сайн юм байна. Сайн юм байна. Тэгээд сайн баяр ингээл нэвтрүүлэг хийгээл ингээл гарахад би сайн баяр гэж байдаг байхгүй. Зөвхөн бэ? Тий. Гэн би бат. Вин ото автон аван гүч бичиж уулдсан баг. Сүүлд нь бацхан сайн баяр гэдэг. Үтэж зөв шүү. Тийм.
Бас бодлогочтой юм байна. Бид нар юу дандаа төвчлөдөг шүү дээ, тийм. Эхний үсгийн бичээл, цаг тавиал, нэрийн бичээл явждаг, тийм. Тэгээ одоо сайхан ч явж байна. Тэгэлгүй яах вэ? Бид нар одоо 50 хэдэн жил орж байгаа. 63 он цусан. Одоо хөөгдөд байна бидний их баярлуулж явна. Ингээл одоо өнөөдөр баярлаа сууж байна. Энэ сайхан шүү дээ. Тэгэлгүй яах вэ? За тэгээд энэ сайхан баяр дээр баяр нүхээр энэ гайхамшигт уран бүтээл шүрэлцээрсэн байгаа. Ингээд Монгол Улсын гавья чүчгчин дуурийн дуучин анх хоёрыг бүгдэрэг тайснаа хамтаа өрөри. Тэнчээ өргөдөөг харсан минь дэргэд юм шиг санагдах юмаа тэлтэн За гавьтаа маш их хөөрлөө.
Одоо 2 хоногийн өмнө анх хоёртойгоо телевизэн бичлэг дээр таарсан. Юу ч яриагүй дээ чи ерөөсө бүгдээрээ нийлээ л. Баярлалаа. Тэгээд анх хоёрынхаа энэ дууг зүгээрсдийн сонгоогүй. Ер нь бол яг манад маш олон дуу байдаг ч яг нэг бол аавын тухай, нэг бол ээжийн тухай тийм. Ингээд цалин байгаад байдаг шүү дээ. Нэг бол эх орны тухай ингээд. Яг энэ гурвуулангийн нийлүүлсэн юм дуу манай анх хоёрын бол гайхамшигтай дуу. Дээрээс нь манай гоё маань өөрөө бас UBS телевизтэй нэгтршгүй холбоотой юм гайхамшигтай уран бүтээлч. Тэгээд хоёр буурад шиний гурвын сайхан өдөр зориулж та ирдлаа. Тэгээд телевиз үзэж байгаа бүх буурануудаа бүх хөгжүүлдэй бэлэг барьж байгаа шүү. Уг нэвтрүүлэг маань залуучууд руу валентин гэж явуулсан чи одоо ингээд шилжээ сайхан цагаан сарлага болж байгаа шүү. Аль хэлийн ингээд тэгээд дүүтэй маш баярлалаа анх хоёроо. За тэгээд уран бүтээлт нутгийн амжилтыг сэрэй. Та баярлалаа. Хая аав чартага суцаар ярьж амжаагүй байх үе бай. Таарналтай ажилтаа явж байгаа. Тэгэл ээж тэгдэв. За зургатаар царай зүсэж чарал гайгуулах шиг байна гэл тэгдэв. Тэгэл охин ингээд сууд гэж тэ. Зургатаар гардаг хүнтэй бас гэрүүл амар юм байна тэ. Ер нь бол тэ. Манай ээж маань бас тэгэл сууж идэг багтаа. За зэн ямар ч нэг амд мэдл явж байгаа юм байна гэл. Манай хүүхдээ ээж тэгдэг шүү дээ. Та хоёрт бичгийн мэдээ өргөж байгаа шүү. Би гарсан шүү гэл. За ээж аав хоёртаа маш их баярлалаа. Я одоо хэлэхээр дахиад одоо яах вэ? Айгуу дахиад уйлчихна. Уйлхаас өмнө одоо баг явах гэдэг нь яг л үнэн шүү дээ. Займшлсан аав ээ чинь доктороо маш их бахархсан байх гэж бодож байна. Миний дүүгийн хувьд сюрприз байж чадвал ямарч нэгэн нолиус гарах шиг боллоо. Тэгээд нэвтрүүлгүүд дээр ер нь ал нэг нэвтрүүлэгтэй өрсөн цочно ойлуулъя гэсэн тактиктэй ороод идгүүл дээ бид нар тий. А ер нь ингээл яг хөө сэтгэл нь хөдлөн сайхан одоо хамгийн гол нь л үзэгчд нөгөө зочны маань мэддэг сэдвээс арай илүү цаагуур тэмтрэх гэж л нэвтрүүлгээ бас бэлддэг арай өөрөөр гаргахыг хичээдэг. Тэгээд тэр зочд маань яг ийм байдалд ороо сууд юм байна да. Гэтэ их сайхан их гоё. Нэг хэсэг жоохон ингээ бүглэрж ирж байгаа. Тэгээд сайхан онгочт юм байна уу? Сэтгүүлчдэр ахаас нөгөө тэг байнг асууд гэнэ. Ахаа одоо таны явсан одоо олон орноос аль нь танд одоо их тийм сэтгэл үлдээсэн бэ гэдэг нэг заавал тийж асууад идэх байхгүй. Тэрнтэй адилхан чиний одоо 360 чамаг хасаад 67 нэвтрүүлгээс мэдээж сэтгэл үлдсэн тэг иргэн дурсах тийм зүйлүүд бас байгаал байх гэж бодож байна. Санаанаас гарахгүй л одоо энэ дугаар болох байх та. Хоошид бол тийм. Тэгээ яг бас нэг дугаарыг онцлох юм бол түрүүн бас их хэсгээс нь гарч ийлээ. 21-р зууны Гамлет гэж ярддаг. Одоо манай жүжигчин Болд Эрдэнэ сайн нэвтрүүлгийн зочноор ирээд. Тэгээ тэн дээр ерөнхийдөө бид нар сценараа урьдчлаа гаргахта нэг оюун дээр хчиг Гертрудагийнхын дүрээр оруулж ирэхээр ярьцсан байсан байхгүй. Тэгээд эхлэхээр зочин маань яаж авах вэ гэдэг тэр чинь тэгэл одоо аз төршхөлгөө орж байгаа шүү. Тэгсээр аваад тэ хоёул хөгжмийнхаа хэсгээс сонсъё гэл тэгсэн чи юу нях гээд байна. Чи юу нях гээд байна гэл ингээд сонсъё яг энэ судал дээр. Тэгэл нөгөө тайц найруулагч удирдлагаар л ингээд тайц бүдгрээл. Тэгэл дээрэс Гамлет гэл гертруда гарч ирж байгаа байхгүй. Нэгэнт Гамлети хөгжмийн тухай ярьсан хөгжмийнхэн хэсгээс жаахан сонсъё. Тэх үү? За тий би юу нэг жоо мэдээд нүгүү яа. Дараа нь юу болох нүгүү мэдээд ирэх нүгүү. Магадгүй жижигчний зөв сонгоор мэдчихэж магадгүй. Тэгээд тэр төгсгөлд нь тэр гертруда ээжигээсээ газраар чирэлээсээ ингээл 7 минут тоглосон сайн нэгэн тайсан дээр Гамлет хэсгээс. Тэгээ тэр бол ингээл бүр би чи эндээс гяс шөхгөө тэр зэрэгт рүүгээ суучж байгаа шүү дээ. Холдоод нөгөө байр суурийн тавьж өг. Тэгээ тэр бас их гайхалтай байгаа юм. Тэгээ хамгийн гол нь зочиндоо барьсан сюрприз нүдэ олоо тэрийг бүр ингээ гадаг тэр үрд үнгээс тэрээс аз жаргал мэдрэх тэг. Яагаад айдастаа ороод тэгээл тэрийг мэдрэхээр л сайхан. Энд дээр яг нөгөө юу явдгах вэ? Нөгөө оршгоо эс оршгоо. Энэ тайм хүн дээ хайм. Гамлет. Хүмүн.
баран өмсгөлөн солиоч. Дайны эзний өдөөс найртайхан шиг хар. Хэд явалтал газар шагаан явж, тэнгэрт хайсан эцгээ тоосон дундаас хайхав. Амтай бүхэн өгч, байгальдан шингэдгэн хорвогийн жам. Тиймээ хатан гэж. Хорвогийн жам. Тэгээд, чиний эцгийн хувь заяа. Чамд бусдаас юугаран онцгой санагдаад байна гэж. Санагдаад гэнэ. Үгүйтэй ээж минь үнэндээ тийм юм чинь. Надад хий санаа хэрэггүй. Миний энэ бараан өмсгөл, урт уртаар санаа алдсан энэ бачуурл, нүднээс гол ус шиг асгарсан энэ нулимс, харамсал гашуудлыг илтгэсэн энэ бүх төрх хэлбэр маяг миний үнэн байдлыг эс илэрхийлнэ. Энэ бол зөвхөн үзэгдэх төдий өнгө, зүс хувиргасан жүжиглэлч байж болно. Гамлет хүн, чи эцгийгээ айхтар гомдол одоо. Ээж минь харимтай эцгийг айхтар дормжилсан шүү. Дэмий үгээр битгий бусаар бол гамлет. Хэлс үгээр битгий асуу. Энэ чинь юу гэсэн үг юм? Авих минь алхаад та дүүтэн дэрлсэн хар хэрэгээс муухай байна гэж юу? Авиг алаати. Тийм ээж. Би тэгж хэлсэн. Зай гоо хэлээ. Бадарч байт. Ямар ямар сүнслээ юм бэ? Тэгээ өнөөдөр уг нь бол ах нь чиний зочин байх ёстой. Тэгээ чи надаас нэг юм гуйсан. Хаку ха гитара авчраа. Одоо яг юу гэсэн ирэхгүй болчихсон. Одоо таныг дараа нь орхот нь л ашиглаад одоо харуулахгүйгээр тий. Гитара авчраа гэсэн. Харин тий. Би тэгээд хоёлаа ч одоо 2 сар гарны өмнө нөгөө хүндэтгэлийн гайхалтай хүний хүндэтгэлийн тоглолтыг хамтдаа хөтөлж хөргсөн шүү дээ. Тэгээд тэн дээр таны дууг сонсоод тэгээд энэ нэвтрүүлэг дээр онцолж одоо зочнороо үрсэн учраас тэр дууг энэ хамтарч дуудлуулах яах вэ гэдэг одоо бугуй барих гээд. А тийм байна. Гар бариад бугуй барих гэдэг шиг юм болох гэж байгаа юм байна шүү дээ. Тэгээд дооных нь үгийг бас нөө сайн бас цээжилж чадаагүй учраас би хэлсэн. Гайхамшигтай хүний одоо хамгийн тоглолт хамт орсон гэдэг хүндэтгэлийн тийм дээ хүндэтгэлийн тийм. Тийм тэгэхээр мэдээж тэр их зүгээр яг дараа нөгөө туул над руу ингээд яриад та хоёртаа маш их баярлалцсан шүү. Хамгийн гол нь аав маань одоо үнэхэрийн маш их баярлалцсан шүү. Энэ л одоо тэр хүндэтгэлийн тоглолтын бас оргил хэсэг нь байлаа гэл тэ. Тэр бол сайхан байсан үнэхэрийн тэгээд бас нэг юм юу хчим дээ одоо тэр ахтайгаа их ойр дотн байсан хүн яд бол үнэхэрийн сэтгэл одоо хөдлөсөн тийм түүнээс хойш өдрө болхон гар утсандаа тэр бичлэгийг үзчихсэн гэсэн. А тийм үү? А тэрийг сонсоход туул бас надад яг яриад бас талархлаа илэрхийлээд тэгээр даван туул чадаагүй ч гэсэн тий сэтгэлийн сайхан зүйл үргэсэн та маш их баяртай байгаа. За. За тэгээд уртаасаа ганцхан тий уртаасаа ганцхан дуутаа доо ахын тэгээд. Тэгээд юм юмн дээр зөгцдөг гэдэг байгаа шүү. Тий яг зүгээр ингэсэн. Уртаа агуулга. Би ч нь болохоор угаасаа манай хамтлагч бүр 98 онд шар хариг хамтлаг одоо онд офын онон бот хоёр байгууллаа. Тэгээд яг олон жил мэдээж ингээд бас дуу хууртсан юм чи бас нэг өөр ингэсэн дуу хууртаа байна ганц CD гаргая гээд. Шийдээд тэгээд нэг 10 дуутаа CD гаргасан юм. Тэгсэн харин энэ дуу маань нэлээд хүмүүст хүрээд бас кино маны саундтрек энэ төр одоо нэг гэр гээд нэг сериал байдаг шүү дээ. Тэрний саундтрек маунтрек болоод альва нэгэн дуу хүнд хүрэхээр ямар яаж хүслийг мэддэг гэнийг шалгуур байдаг гинэ. Бид өөрөө сайн мэдэх хүмүүс л байж. Караоке дууч нь орсон бол за тэгэл хүнд үлдсэн юм байна. Манай ганцхан энэ дуу караоке орсон. Орсон байна. Орсон байна. Тийм учраас яг караоке дуулж байгаа юм шиг үг нь харж байгаа л болчихсон яа. Син толгод буурахта намар болжээ. Өдр хон жилүүдийн дунд би
холна. Цагцагийн маясаар хөвөрсөн он жилүүдийн дурсам ч тодроо би сайхан ээжийдээ хөтлөж явлаа. Өнөөдөр тэгэд нөгөө ташнимтай, балжнимтай гэж бид нар их ярьдаг шүү дээ. Тэрнтэй адилхан их юм давтсан сайхан өдөр юм байна. Өдрийг бас их айхтар олсон. Тэгээ олж төрн гэдэг чинь бас их гоё юм биш үү? Би олсон бишээ. Сар шинийн баяр, тэгээ гэгээ хайрын баярын өдөр, сайнагийн төрсөн өдөр юм байна гэд энэ өдрийг хамт олон маань сонгоно гэдэг чинь үнэхээр гайхалтай хүндэтгэлтэй. Чи яг би сая ингээд бодчихлаа л да. 15-нд төрсэн хүн бол нөхрөө бол нэлээд зовоодгөл юм байна гэж ойлголоо. 14-нд нь сайхан Валентинд нь тийм үү? Тэнгүү та маргааш нэхэд гээд хоёр өдөр дараалал төрсөн өдрөө тэмдэглэж гэнэ шүү дээ. Хаач тэмдэглэдэг бас арга байна шүү дээ. Тэр талын ашигладаг. Тэгээд мэдээж төрсөн өдөр гэдэг бол гайхамшигтай баяр. Тэг өнөөдөр яг нэвтрүүлэг маань минийг бас төрсөн өдрөөр тохиож байгаа учраас дараагийн нэг сюрпризийг одоо барих гэсэн. Монгол Улсын гавьд чинь 100-ын малад 30-с сарахад тавьсна уу яа. Сандсан уу вау за төрсөн өдрөө за сайн байна за төрсөн өдрийн баярын мэд төргий баярлалаа за сарагч нь өөрийнхөө уран бүтээлийн 2 DVD 3 цомгоо бэлгэлээ Тэгээ өнөөдөр энэ сайхан өдөр бас суралцсан ирсэн сарада маш их баярлалаа шинэ 3-нд гоё өдөр миний өдөр миний хувьд бол бас сайн сайн одоо манай одоо орчин цагийн энэ сайхан оо телевизийн ертөнцид оо үзэгч төмнийг бас хамгийн сонирхолтой оо баярлуулдаг тийм сонирхолтой. За энэ удаад сайнаагаар ямар зочин орох вэ гэж дандаа эрхэмсэн гэдэг тийм сонирхолтой зочид ордог учраас би үзэгч дуртай. Оо эзнийн ахын хажууд магтчихъя.
Ягаад гэвэл бас энэ гоё хамт олон байгааг бол бас те сайн сайн нэгчүүд манай UBS телевиз маш сайн одоо найруулж гоё гаргадаг. За тэгээд сайна мань өөрөө их тийм нэгт нямбай нэвтрүүлэгтэй их сайхан ханддаг. Тэгээд олон жил хөтлөөдс жоохон сонирхолгүй болж болдог шүү дээ. Тэгэхэд чинь заавалжгүй нэг нэвтрүүлгээ нэг тийм пикант нэг юм чимстэй болгодог. Тэгээд тэр утгаараа байнга дөрвөгж өгдөг. Тэгээд тэр утгаараа бас өнөөдөр чиний ингээд энэ сайхан нэвтрүүлэг чинь чиний төрсөн өдөр болоод хувирал бүр би бүр дуртай байна. Тэгээд тийм учраас сараг чинь бас энэ хувилтанд оролцсон. Яг хий урилга өгч юм. Нууц нууц одоо хүртэл нууц байх хэвээр. Яагаад би чамд CD, DVD өгж байгаа гэхээр ингээд бүх CD-нүүдээ ингээд сүлийн хитэн цомго аваад ирлээ л дээ. Яг удаа бас тэ юугар баян. Ер нь бол телевизийн редактор хөтлөгч нар маань өөрсдөө юу ч гэдэг багхгүй цагаад. Аа тийм гоё моё гэж хөтлөжсэн аа. Өөрөө юу ч гэсэн уучдаг. Тийм учраас бэлэг авдаггүй тийм. Бэлэг авдаггүй хүмүүс бэлэг өгөөд тийм. Нэг удаа ингэж төрсөн өдрөө тайзан дээр нэвтрүүлэг дээр тэмдэглэн гэдэг бол kind of privilege тийм давуу тал тийм. Тэгэхээр энэ давуу тал энэ бол мэдээж хэрэг эрхэм хайрт хамт олон олгсон баг гэж би бодож байна. Тийм учраас өнөөдөр чи минь баярлал чамдаа ирүүлэх аз жаргал гоо үзсгэлэн одоо ажлын өндөр амжилт шин санаа оноо тэгээд байнгын рейтинг өндөртэй үзэгчдийн аудиторыг бэлгэлж байна. Тэгээд энэ хуйлданд оролцсон бүх хамт олонд нь UBS хамт олонд залуучууд бүсгүүчүүдэд баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд дуугаад болъё. За. За ингэж сарага ямарчсан санаатай зөвлөлт төсөө өдрийнхаа дууг дуулахаас өмнө бас спонсоруудынхаа бэлгийг таяртаа бас гардуулъя. Мэдээж сайна маань одоо 368 зочин хүлээж аваад 368 бас бэлэг бэлэг сэлт өгчсэн байлгүй. Хэзээ ч өөрөө бэлэг авч байгаагүй гэх юм аа. Тийм зочд маань сайхан оюуны бүтээлүүдээ бас бэлгэж байгаа. Тэгвэл одоо манай апугийн сайхан. За баярлалаа. Дээжэс. Мэдээж маань тийм сарага үрцэн ирсэн юм чинь. За сагаан сар ус болж байна. Дээрээс нь манай баяр сайн брэнд. Ямар гоё. Би хэрэгэлдэг шүү. Баярлалаа. За би ингээд авчие. Тэгээд хэвтүүлээ. За би энэ дашрамд нэг зүйл одоо нэвтрүүлгийнхаа урилгыг бол ганхуй ахтаа өгсөн. Нэвтрүүлэг эхлээд уул нэг сайхан миний талд явж исэн ч одоо би рингний энэ талд гараа суудсан. Тэгээд би зочиндоо сайн сайн нэртэй үзэг дэвтэр бэлгэлдэг шүү дээ. Тэгэхээр энэ одоо дөрмөө бас зөрчмөөргүй байна. Тэгээд би одоо сараг чигээ энд ирнэ гэж мэдээгүй байсан учраас за нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авсан ганхуй ахтаа бас сайна сайна нэвтрүүлгийнхаа бэлгийг барь мэдээч сайна сайна нэртэй үзэг тэмдэглэлийн дэвтэр. За тэгээд урилга нь бол хүчтэй гэсэн шүү дээ. Дараа нь хоёлаа дахиж ярина гэсэн шүү. Гоё бэлэг тэмдэглэлтэй гоё бэлэг байна. Тэгээд ягаад гэхээр бас нэг олон хүмүүс ахын нас нэг яг таны амьдрал их сони юм аа. Тэгээд тэгэдэг байхгүй айгу тийм зугаатай ч юм уу дөгжлөдөө ч юм уу. Тэгээд та ягаад ингэ ном бичдэг юм бэ гэдэг. Тэгээд тэгэр нь би бас энэ жил нэг ном бичиж гэж бас шийдсэн байна. Баяр үргэ. Ямар гоё юм те. Тэгээд нэг номны нэрийн бас тийм та уралдаан гэх юм уу тэгээд нэг нэр айгу надад их таалагдсан миний амьдралд кино кино гэдэг ном кино яг үнэ миний амьдралд кино кино гэдэг ном ном бишигдэх юм байна тийм хоёлаа ярилцгаая тийм ээ сайн байна ямар гоё санаа хурц өдри байрмын дүргээ Drop.
Төрсөн өдөр баярын мэндийн happy birthday Сана. Тэтгүүдээ ачаа сайн сайн. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear Сана. Happy birthday to you. За хүснэ бодоод лага үлгэрээ минь дөө. Аа, nice. Цангт өнөөдрийнхээ энэ сайхан нэвтрүүлгийг бүгээр хэдүүлээ өндөрлөе. Суугаад явах уу? Тэгээд бүх үдсэн үзэгчтэй энэ сайхан өдрийн баярын минь төргий. Сар шинэ бүгдээрээ сайхан шинэлэрээ залуучуудаа Валентин хэмээх энэ одоо мөнхийн хайрын сайхан баяраа бас сайхан тэмцэлцгээрээ тэгээд үүдээ алж байгаа сайн сайхныг үсээр сарада хүлцэн ирсэнд маш их баярлалаа. Хувилдаанд оролцсон. Ямар баяр тэмдэглэж байна. Гуруулаа сая. Гуруулаа гурван баяр зав давхар тэмдэглэжтэй. За маш их баярлалаа. Өнөөдөр бол гахалтай өдөр байлаа. Сайн сайнаа нэвтрүүлэх маань 368 дахь хуудасаа өнөөдөр бичлээ. Тэгээд энэ одоо нэвтрүүлгийнхаа хойморт суух энэ боломжийг олгосон UBS телевизийнхаа өчрхөг хамт олонд за нэвтрүүлгийн маань ард ажилласан бүх хүмүүст энэ урилгыг хүлээн авч одоо манлайлаа оролцсон ганхуу ахтаа за эрхэм хүндтэй зочноор маань олонтаа царгалгүй иржсэн гаяат сараа ихчтэй та бүхэнд маш их баярлалаа. Энэ өдрийг миний амьдралын гайхалтай түүх болгон бичсэнд маш их баярлалаа. За баярлалаа. Ингээд дараагийн 7 өнөөд сайн уу сайн нэвтрүүлгээрээ эргээд уулзцгаа. Гэхдээ зочны судал дээр арай өөр юм баг баха. Ваа. Баярлалаа. Ийм байна маш нууц. Ажиллагаа явагдсан байна шүү дээ. Байлтагчийн халааснд генералын мөрдөс явдгаа гэж ярьдаг шүү. Ямар нэгэн тайлбар юу аа мэдлээ гүйцэтгэе. Туршуулт явуулна гэсэн Ирак руу. Жижигддэг альбан тушаал юм байна гэж. Тэгэхээр энэ дедсет гэдэг альбан тушаал их марзан альбан тушаал гэдэг юм аа. Тэгвэл энэ юу нэг байх хэрэгтэй альбан тушаал мөн үү? Хэлсэн үг нь тэр хүнийг нэг тамглаа явцдаг зарчимчин хэвээрээ юу? Намайг хин нэгэнтэй хэрэлж яхих бол хараагүй байна. Хэрвээ мэдхгүйгээр энийг бичиж байгаа бол тодруулаарай. Зөв гэж одож хийж байгаа зүйлийг буруугаар ойлгохгүй гарна. Бичигдээгүй хойл бичигдээгүй амьдралын үйл тэрийг л ер нь би бол хүн барьж явах ёстой л гэж боддог. Ер нь та хин нэгнээс зөвлөгөө авдаг уу? Хизээт бөөрнөхий байгаагүй. За, баярлалаа. Та үнэхээр зөрүүд юм бэ? Наа төрхний мессеж гэдэг бүү март. Би бол харин та нарыг асуумаар. Миний мөрөөдөл бол хүн шиг эмлэг үлдээчих юмсан гэж байна. За, нэг шалгалт авцгаа. Нэг гинтийн билег барьцгаа. Тэгэхээр ийм хэтрэлгүйгээр айгүй гоё чөлөөтэй хамаг вирус бодож байгаа юмнууд за гаргаж асуугаад ярьсан их баярлалаа. Эрхэн өвдөвэй. Цогт юм уу та? Хөлөө ганцаар хэлчихэд. Үнэхээр царайлаг байж үгүй юу хамтдаа хэлдэх үү? Тийм ээ хатан гэж юм. Хорвоогийн энэ ч юм. Айга онцгой. А дарэгч байла. Ямар амар сүрлээсэн юм бэ? I'm loving you. Эхлэх гээл ингэ байсан чи үг нь орч ирдэг. Одоо л хүүтэйгэл тэгж боддог. Бодчих явцтал дүүж үү гэж орж ирсэн даа. Тэр миний бол хамгийн их сайхан чиг баримжаа мань миний ээж. Гэвэл ээжийн ярьж баах ойлулж байгаа леженд болчих тийм би. Их тогтлож байна. Би хүүхд хараж чадахгүй бол яана гэж айжсан. Уурлаад та хэмтээсэн болсон ээжигээ бас уучлаарай хань нөхөө. Удам хангуудам жаран алхалж яалах. Улаанбаатарын агаар гэдэг шөнийг тийм яг агаартай болсон үед нь гоё дуулмаж би үнэхээр бодчих. Аа гэдэс боёо. Сон дүнэртэй зориулээ. Чамтайга очихгүйгээр би чинийхэ хайрч мэдрэхгүй. Тэнгэрт мэлтих алтан урсгалт нарыг үүл халгалахад тэргүүн удайсан цэцгсийг би өрөвдөн. Намрын тэнгэрийг ганцгалсаар 42 нас минь өрхөд
Надаас явсан бүхэн хаалга тогших шиг санагдана. Зүрх сэтгэл нэм хөгтэй хүмүүс байдаг. Одоо хөг хөг. Тэ манай сайн аман дуран бүтээлд ойрхон. Хүмүүсийн сэтгэл зүрхийг ойлгож чаддаг. Үзэгчдийнхээ жаргал зовлонг ойлгож чаддаг учраас ингээд нэвтрүүлгээ. Ийм чин сэтгэлээсээ баяртай, байсгалантай, нулимстай, инээдтэй ингэж хөдөлгөлтөд нь баяр хүргье. Тэгээд самхын тоогоор хайраны минь сар жилүүдийн уртыг хамтдаа түүхий хоёр сэтгэл үнийг сахи хорвоо саясан хувь цаяндаа хоёулаан сэлбэри. Тэгээ айгүй бол найруулгач майруулгачтай яах юм бэ тэгээд мэгэдгээд одоо цаацгач тэгээ сууж байна шүү дээ. Тэгээд ерөнхийдөө тэгэж эхлээл. Тэгээл та байраа солиол. Тэгээл асуултууд асуултаа аваад явах юм байна. Асуултаа аваад таарийгаа дуудаад. Тий. Сайн намайг үрдсэн байгаа шүү дээ. Зочно гэж бодож байгаа шүү дээ. Тэгээд ахныхан мэдээж ирдгээр ирнэ. Цаач өөрөө угаасаа тэгсэн анхаа уг нь хоёулаа хамт дуудуулчих. Цааш мэд студент дээр бас бичүүлэх гээд байгаа. Би тэгэл гисэн. Ямар дуу муу бохоо гэдэг ярилцаж байгаа. Тэгээ та юу нүсэн гитар авч байгаа гэдгийгсэн. Тэгэхээр би гитартаа ирэх юм шиг байна. Тэгээд одоо ингээд би орж ирээд суугаад ингээд тэгэхээр цааш ингээд асууж хэлдэг шлээ тий. Тэнгууд нь би санамьтуу чингээд олон нэвтрүүлэг олон жил хийлээ. Одоо олон хүн олон хүнээс олон мянган асуулт асуулаа. Ер нь өнөөдөр ахын чамаас асууж хэл яасан. Хоёул байраас өлчүүл яасан энэ төр гэл тий. Цааш юу яриад байгаа юм бэ юм шиг. Сони юм бэ хамаагүй. Сохгүй л нь. Яг хөөе гол нэг энэ чиний төрсөд юм чинь байна. Төрсөдтэй ч холбоотой ганц зэрэг асуулт асуу. Энэ чиний хийс суугаад талтай гэж. Тэгэл өнөөдөр бидний Монгол танаар орох гэх байхгүй. Тэгмэл аа эдэн би бас нэг ойдцсан байх гэсэн цаа чин бодох байх л та. Хийс бодоод байна. Тэгхгүй бол энэ чинь угаасаа нэг юу биш юм чинь цаа чин тэгэн шүү дээ. Юу яд гамаа ганх хаад танаар байж байж та юм яг яг гэдэг юм. Эм тасалж аав ээж нь давж ирэх юм. Би одоо ингэж гэдэг аахгүй юу? Аав ээж нь авч орж ирнэ. Гэтэл тэрний оркестрын өмнө дэлгэцэн дахаал андуулсан юм байна. Аа энэ манай аав ээжээс дэлгэ тийм ээ. Тийм ээ. Бонцж ирэхтэй. Нөгөө нэг нь сарах. Аа за. Наач кульминац юм биш үү? Тийм.